Студ Production үзүүлж байна. Хээ, өнөөдөр чи яасан сайхан За өдөр. ээж. Одоо ганц охины хормон дээр би өвдлөө харавдаа наан цаана гээд амтун сандрагва. Энд таныг уг нь хэвдэж өгсөн шүү дээ. Та одоо үгэнд орохгүй. За чи тэгээд олонны дунд загнаад өглөөд байв мэдүү. Үгүй, өвөл загнахаас өөр арга алах хань минь. Чи чи ухаан орсон цагаасаа эхлээл өдөр болгон сохтуу явлаа. Ганц хайртай охиныгоо хормоор ирүүл байгаарай гуй юм мэдүү. Ээ, эрүүл байна. Эрүүл байгаа үстэй. Тэгтээ одоо нэг ганц 100% тэгээ зогслоо. Байна. Болохгүй гэдэг юм. Манай худууд ирж штэ. Хөш. Өө, ёсны сайхан болсон. Энэ үйл ажиллагаа нэг удадгүй юм байгаа Тийм үстэй. бэ, тийм бэ, тийм бэ. За. За сайн. За сайн байцгаана уу? Энэ бэлэг дэмбэрэлтэй өдөр худ ураг болох тавилантай байж тэ Ээ, хэдүүлээ. хэлээд юу өшөө энэ манай худууд юм уу нүдэн дулаах улсууд би худтайгаа очиж ганц тулгачаад ирэх хөөхөө. Чи юу өмссөн юм бэ? Юу өмссөн юм бэ? Ясаа. Нэг алт мөнгөн бүс аваад л одоо яг ийм л өдөр зүүхгүй юм бол мөнгө дэмий үрж яадаг вэ? Баянаа гайхуулах юм шиг үгүй юм биш үү, дараа л болно биз. Биш, тэр яг өглөө нэг баахан юм уугаад идсэн чинь давс гарлаа. Гиц баслаа гүйлэх гэдэг үг нэг 0 орчих тэр. Дандаа нэг идэж шуушны асуудалтай байх юм байна. Хорж байгаа бүр уухаа. Вэ гинтхэн гараад ирнэ үү? Хитгэн үг хэлээ, тэр чи бөгжөө зүүчдэг гэж хэлээ. Тэгэд эцэг нь байхгүй. Яг чухал үе чи байхгүй. Дис За заа. сайн байцгаана уу? Оо, сайн байна уу? За эхэллээ шүү Сайн миний байна уу? Сайн сайн. За, бэрийн тал миний баруун гар тал, хүргэний тал миний зүүн гар тал зогсон шүү. За. Удахгүй манай хоримлагч хоёр маань ороод ирнэ. Хоримлагч хоёрыг орж ирсний дараа хурмын ёслолын үйл ажиллагаа эхлэх юм байна. Та бүхэн тэрхэн зүр хүлээж За аваарай. за. Өөш, энэ хоёр худын эхлээд хундаганд цагаан хийн үстэй, цагаан нар дагна. Тийм. За минийхөө хурдлаа шүү. За. Нэмээ ер нэмгүй шүү. Яг одоохоо гараад ирнэ штэ, чи байж л да. Яа за. Хөөх тэр. Оо, ирж яана манай Оо, хүүхэд. хоёр хүүхэд маань. На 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 яадаг өгөр юм бэ? Иви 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 иви. Яасан сайхан. За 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 за. О, газар дээр ганц охин ингээ хүний хүн болоо явна гэхэр сэтгэл өмрөөд байх. Доктор засах юм байна уу? Оо, нөгөө хүн ирж явах шиг байна. За. Тийм ээ, тийм ээ. За. Сайн байна. Ээ, яасан сайхан хүүхдүүдтэй энэ чи. Эрхэм хүндэт нөхөд оо, Үнэртнээс уламжлан ирсэн үлзийдэх шөрөөдөр өрхүүсгэн байгаа ононгийн адья хүрэлгөөгийн номон дээр нарын гэрлэх ёслолын ажиллагаа эхлэхэд бэлэн боллоо. Амьдрал гэдэг дадаагаар хайчгааж мэдхгүй сэлж яваа хоёр ганцаардсан завчид хайр сэтгэл гэсэн ирэг дээр тулж ирэн зогсож байгаа нь энэ гайхалтай өдөр билээ. Тус тусдаа цохилдог байсан тэр ганцаардсан жаахан зүрхнүүд хайртай гэсэн тэр л итгэл найдварын ирэг дээр тулж ирээд хоёр биенийгээ цоо ширтэн байгаа нь юутай баярлууштай хэрэг вэ? Би чамд хайртай. Чамтайгаа байгаа хувь заяагаараа бахархаж байна. Чамтайгаа хамт байхад гадаа гудам хүртэл цэлийж, агаар хүртэл тунгалгаших юм аа. Тийм ээ. Энэ бол манай нэрт яруу найрах Цэрэн Батын бичсэн чи бидэн хоёр шүлгийн нэгэхэн хэсэг. Яг энэ шүлгэн дээр гарч байгаатай ижилхэн манай дурлалт хоёр хосын минь аз жаргалтай амьдралын эхлэл болсон энэ мөч яг таарч тохирч байгаа юм шиг надад санагдаж байна. Анхны заснаа сүүлчийн зас. Анхны яргуй нас сүүлчийн яргуй. Тэгээд байгаль их дэлхийн өнгөө хуургаж байгаа тэр л гоо үзэсгэлэнтэй мөчүүдийн нэгэн адил манай дурлалт хоёр хосын минь аз жаргалтай амьдралын эхлэл болсон энэ мөчтөр та бид хамтдаа байгаа нь юута баярлууштай, юута бахархууштай, хизээс сэтгэлээс гарахгүй үрд мөнхөд дурсагдан хадгалагдах тэр л гайхалтай мөчүүдийн нэгэн болж үлдэнэ гэдэг миний бие болоод энд байгаа эрхэм нөхөд та бүхэн ч гэсэн надтай санал нэгтэйгээр хэлнэ гэдэгт би итгэж байна. За минийхөө дуус бодоогүй юу? Ижил хоёр шувуу шиг ижилтэй хоёулаа сой. Тийм ээ. Энэ бол манай нэр хөгжмийн зохиолч Дамтын Сүрэнгаан бичсэн Учиртай гурван толгой дүүрийн хэсэг. Би энэ хэсгээс тохиолдлоор дуулаагүй шүү. Яагаад гэвэл яг энэ цаг мөчтөр та бидний хүсэн хүлээсэн нэгэн гайхалтай мөч ирж байна. Тийм ээ. Энэ хэсэг бол эцэг эхчүүдийн тухай хэсэг юм аа. Анхаарлаа хандуулно. Үгүй чи нааш. Хичнээн олон шөн та хоёрын сайн сайхан амьдралын төлөө нойр хоолой хасан байж гар хуруугаа хуглан байж гарын тань ганцхан хүлээлэн дөрөв төргийн тулд эзэж туйлдгаа мэдэггүй олон ядаж зүдэж ажилласан болоо. Дурлал тосууд минь эцэг эхчүүдтэй мэхийн ёсолноо. Би энд бас нэгэн хүндтэй хөгшин пагамгайн талаар ярья. Яагаад минь дуусч юу? Яач юу? Пагамгай бол Архангай аймгийн нэгэн бөглөө суманд төрсөн. За тэгсэн. Багтаа Архангай аймгийн 1-р 10 жилиг онц дүнтэй төгсөө сургуулийн хүндэт самбар дээр хэд хэдэн удаа гарч байсны төдийгүй. Тэр нь түүхийн бичлэгт архив болон хадгалагдсан саяхан Монголын үндэсний олон нийтийн телевизийн гэрэлтэй цон хөтөлбөрийн зочны цаг болонгаар гарч ирснийг би санаж байна. Энэ чамд хамаатай юу минийхөө? Пагамгай 18 наснда охин бие алдсан. Юу нүдний удаа юу ярьч вэ? Өөрөөсөө нэг эрдэнэ унагсан. Тэр нь өнөөдрийн та биднийг уулзуулж байгаа охины ээж болох Оно юм аа. Одоо ингээ Оногийн талаар ярья. Оно бол Архангай аймгийн нөгөө бөгдөөс өмнө төрсөн хэдий Мичанстэй. Чагаа минийхөө. Оно арай ээжээсээ 2 насны наан буюу 16 наснда охин бие алдсан. Хөө тэгсэн юм уу? Өөрөөсөө нэг алмаз унагсан. Өнөөдрийн та биднийг уулзуулж байгаа гайхалтай Монголын сорволсон октоодын нэг болох номон дээр юм аа. Ийм учраас дурлал тосууд минь энэ хөгшөндөө болон ичидэ дахин мөргөөрэй. За Тийм ээ. Яг одоо бидний хүсэн хүлээсэн мөч ирж байна. Энэ бол та бидний хамгийн их хүлээсэн хурмын бөгжөө солилцох хэсэг шүү. За болчихвол минийхөө. Бөгжөө солилцоцгоё. Энэ одоо юу нэртэй дээ наа? Хурмын бөгж. Тийм ээ, хурмын бөгж гэснээс саяхан манай нэр дүргэлжилсэн үгийн зохиолч хурмын бөгжний талаар гайхалтай ном бичсэн байсан. Би тэр номыг та нарт бүтнээр нь уншиж өгмөр байна. Гэхдээ яах юм бэ? Цаг хугацаа хүрэхгүй өнөөдөртөө. Гэхдээ би та нарт яг одоо 8 дугаар бүлгийг уншъя. Ичи диско байна боди эмдэгтэй очив. Дууслаа ээжээ. Энэ хүүхэд Зүгээрээ зүгээр энэ их богинохон 75 ууц. Хурмын бөгжөнд эхлэл гэж аахгүй. Хурмын бөгжөнд төгсгөл гэж аахгүй. Хурмын бөгжөнд юу ч аахгүй. За би нэг ус уучаад ирье одоохоо. Хөш, бөгжөө зүчээ. Аль хүүхдүүдээс та хоёр бөгжөө солилцоод гарын үсгээ зурчих заяа. Аав нь энэ номын нууц. Энэ ямар амар трактор шиг ярьдаг хүүхэн бэ? Ирлээ, худлаарай өвч. Ичи диско байлаа шүү минийхөө. За за үргэлжлүүлье бүгдээрээ. Миний ном хайцсан бэ. Мэдгүй ээ минийхөө. Та гэхдээ зүгээрээ би цээжээрээ мэднэ. Гэсэн ч та нарын ярсан сэтгэлийг хаалганы цаанаас сонссон болохоор. Хоёрдугаар дурлал тосууд минь бөгжөөн солилцож гарын үсгээ зурхыг хаалганы завсраар харсан болохоор. Энэ өдрөөс та хоёр эхнэр нөхөр бол